Квантын гайхамшигын ертөнцид тавтай морил. Та амарч байх энэ мөчид цаг хугацаанаас ангид, бодлоос ангид хязгааргүй ариун орон зайд нэвтэрч байна. Энэ бол боломжгүй мэт зүйл боломжтой болж гайхамшиг нь жам ёсны мэт оршдог орон зай юм. Өнөө орой та биеэ амралтанд бэлтгэхийн хэрээр сүнсээ тэлэхэд бэлдэж байна. Та зүгээр нэг унтахаар хэвтэж байгаа биш. Та таны бүх хувилбарууд аль хэдийн оршин байдаг. Уудан бөгөөд ухамсартай энергийн ертөнц болох квант талбарт хүлтэвж байна. Энэ талбарт гайхамшгууд таныг хүлээж байна. Та үүний шинжлэх ухааныг ойлгох албагүй. Та юуг ч хүчээр хийх, эсвэл учрыг нь заавал олох хэрэггүй. Зүгээр л бие суллаж, хүлээн зөвшөөрөхтөл хангалттай. Яг энэ мөчид зовхтон зөөлрөн, амьсгалтай нь удааширч, зүрх сэтгэлтэй нь аажмаар нэгдэж байна. Та одоо долгион болж байна. Та энерги болж байна. Та квантын талбар дэх бүтээгч болж байна. Энд дүрм үгүй, хязгаар үгүй. Зөвхөн энерги л өөрийн энергид хариу өгдөг. Та улам гүн амралтанд дуусан орох тусам талбар таны хичээл зүтгэлд тэмцэлд бус, таны нээлттэй байдал, давтамж, итгэлд хариу өгдөг. Энэ бол төсөөлөл биш. Энэ бол нийцэл юм. Харин нийцлээс квантын гайхамшгууд төрдөг. Одоо эргэн тойрныхоо орон зайг хэсэгхэн мэдрээ. Нам гүмийг анзаар. Таныг хүрээлэн буй чимээгүй ухамсарт оршихыг мэдэр. Энэ оршихуй амар амгалан, боломж, хайрын мэдрэмж шиг мэдрэгдэнэ. Энэ бол квант талбар. Энэ талбар үргэлж энд байсаар ирсэн. Одоо та түүнд бүрэн эрхтэйгээр нэвтэрч байна. Өнөө орой танд засах зүйл байхгүй. Хүчээр хийх зүйлч байхгүй. Таны хүсдэг бүхэн квант ертөнцид аль хэдийн оршдог. Та унтаж байхдаа энергиэрээ түүнд хүрэх замаа олно. Та үр дүнгийн араас хөөцөлдөхөөр энд байгаа биш. Харин та илүү өндөр давтамжтай нийцэхээр энд байна. Ингэснээр та өөрийн үнэнтэй нийцэх, бүхнийг өөртөө татах соронзон хүчтэй болно. Өнөөдрийн бүхнийг тавьж явуул. Оюун санааны альвааг төлөвлөх, учрыг нь олох гэсэн хэрэгцээг тавьж явуул. Та бодлоодын завсар, мөчүүдийн хоорондох нам гүнзгийгт цаг хугацааны урсгал өөрчлөгдөж, гайхамшгууд төрдөг үл үзэгдэх орон зайд нэвтэрч байна. Квант талбар таны гадна оршдог зүйл биш. Энэ бол та өөрөө. Та ажиглагч ч мөн, бүтээгч ч мөн. Нойрсон буй энергид таны энерги өгнөөс ч илүү чангаар ярддаг. Тиймээс амьсгалаа аваарай, зөөллөөрэй. Энэ аяллыг эхлэхийг зөвшөөрөөрэй. Таны сүнс замаа мэднэ. Квант талбар аль хэдийн таныг сонсож байна. Квант талбар руу илүү гүн аялахын өмнө
бие, амьсгал, энерги бэлтгэе. Учир нь гайхамшигт хүрэх үүд нь нам гүмд байдаг. Таны нам гүм яг одооноос эхэлж байна. Өөрт тань зөөлөн, аюулгүй, тухтай санагдах байрлалыг ол. Ортон таныг бүхлээр нь түшиж байгааг мэдэр. Та одоо юу ч барьж тогтоох хэрэггүй. Хэрэв нүдэн анаагүй бол одоо анаад анхаарлаа зөөлөн дотгошоогоо чиглүүл. Гадна ертөнц намжиж таны жинхэнэ ертөнц болох дотоод ертөнц нэгдэж эхэлж байна. Одоо амьсгалаас эхлэе. Хамраараа удаанаар жиг амьсгал аваарай. Цээж тань зөөлөн өргөдөж, уушиг тань дэлгсэн жигүүр мэд тэлж байгааг мэдэр. Одоо амаараа уртаар зөөлөн санаа алдан амьсгалаа гарга. Энэ амьсгал өнөөдрийн бүх ачааллыг авч одог. Дахин гүн амьсгал ав. Энэ удаа боломж дэмжлэгийг амьсгалан авч бүх хүлээлтийг амьсгалаараа гарган тавьж явуул. Амьсгал бүрээр та илүү уужим болж байна. Амьсгал бүрээр та талбараа бэлдэж байна. Та зүгээр нэг тайвширч байгаа биш. Та эрч хүчээ дахин зохион байгуулж байна. Одоо анхаарлаа толгойн ороодоо авчир. Дулаахан цагаан гэрэл таны хууханд зөөлөн хурж байна гэж төсөөл. Энэ гэрэл зөвхөн тайвшруулаад зогсохгүй ухамсарт гэрэл юм. Гэрэл таны биеийг бүхэлдэн ажиглан биеийн хэсэг бүрийг тань дахин уялдаа зохицолд оруулж байна. Энэ гэрлийг духан дээгүүрээ ааж морьвсаг. Хүмсгөө зөөлрүүл. Өнөөдөр тээж авсан бүх бодлоо тавьж явуул. Зовх тань улам хүндэрч, газар тань зөөлөрч, эрүү тань сулран, мөрний булчингууд тань бүрэн тайвширч байгааг мэдэр. Энэ нийцлийн гэрэл одоо үзүүгээр тань давшилж, мөрөн дэх чангарлыг суллаж, таны бүх ачааг уусган арилгаж байна. Өнөө шөнө танд үрж явах зүйл байхгүй. Та хамгаалагдсан. Гэрлийн давлгаа, гар даган, тохойгоор дамжин, алга, хурууны үзүүр хүрхийг мэдэр. Одоо гартаа нь хүндэрч, хүн амар амгалан дуусаж байна. Одоо анхаарлаа зээжиндээ авчир. Амьсгалтайгаа уялдан зээжтэй нь зөөлөн дээш доош хөдлөхийг мэдэр.
Энэ бол таны амин эрчмийн хэмнэл. Энэ бол таны квантын гарын үсгийн цохилт. Амьсгалаа гаргах бүрд зүрх сэтгэлийн тань орон зай улам тэлж, гэрэл, итгэл, гайхамшгуудыг хүлээн авах илүү их орон зай бий болж байна. Одоо энэ ангаах энерги хөвлөө рүү тань доош урсгыг зөвшөөр. Хөвлийгээ зөөлрүүл. Энд барьж явсан альва чангарал, альва хамгаалтыг тавьж явуул. Одоо гэрлийн энерги ташаа, гуй, өвдөг, шилбээр дамжин, хөлийн хуруу хүртэл урсаж байна. Одоо таны бүхий л бие зохицлын гэрэл домбож байна. Эс бүртэн уйлдаж, бүүмс бүртэн урсгалтаа эргэн орж байна. Өөрийн биеийг зөөлөн, нээлттэй давтамжийн нэгэн бүхэл толгой мэдэр нам гүн атлаа амьд, тайван атлаа бэлэн. Та гүн тайвширч энергийн төвшин хүлээн авахд бэлэн байна. Илүү гүн тайвшрахдаа эргэн тойрныхоо нам гүмийг анзаар. Энэ бол хоосон нам гүм биш. Харин оддын хоорондох орон зай шиг амьд, амгалан нам гүм юм. Энд л квантын өөрчлөлтүүд тохиолддог. Энэ бол боломж, бодит байдал болохоор хүлээж байдаг бөөмсийн хоорондох орон зай. Та өнгөрсөнд баригдахаа болсон хуучин төв, хуучин дүр төрхөөрөө хязгаарлагдахаа болсон. Та одоо зүгээр л долгион. Ийм төлөвт гайхамшгууд таныг амархан олж чадна. Та яаж болохыг мэдэх шаардлагагүй. Хизээ болохыг хянах шаардлагагүй. Та зүгээр л амарч, хүлээн авч, хэн болохоо санахтал хангалттай. Та гэрлээс бүтсэн сүнс, зорилгоос бүтсэн оршихуй. Хязгааргүй боломжийн сав юм. Одоо өөрийгөө бүр илүү хүн хөөхийг зөвшөөр. Дуу чимээ, хөгжим, үгс таны энергийн талбарт уусан хайлахыг зөвшөөр. Талбар нээлттэй, орон зай бэлэн. Одоо та нийцэлдээ орсон байна. Одоо таны бие амарч, амьсгалтай нь жигдэрч, энерги тань зөөлөн нээлттэй болсон тул өнөө оройны жинхэнэ ажилд бэлэн болсон. Энэ бол гайхамшиг болон хувирах дотоод ажил юм. Энэ бол зүгээр нэг унтахын өмнөх бясалгал биш. Энэ бол квантын нийцлийн зан үйл, шүн бүрийн бүтээлийн дадал юм. Хичээл зүтгэлээр биш, долгионоор, хүчээр биш, давтамжаар бүтнэ. Таны хүсдэг бүхэн
тухайлбал хайр, эрүүл мэнд, элбэг дэлбэг байдал, амар амгалан бүгд квантын талбарт аль хэдийн оршдог. Энэ бол зүгээр нэг хаасан төсөөлөл биш. Харин хурц болох бодит байдлын бодиттой хувилбарууд юм. Энд таны хязгааргүй олон хувилбар, хязгааргүй олон цаг хугацааны урсгалд амьдарч байдаг. Асуулт нь таны мөрөөдлийн амьдрал оршдог эсэхэд биш. Харин та өөрийнхөө аль хувилбарт тааруулан давтамжаа тохируулж байна вэ гэдэгт оршино. Сэрүүн байхдаа оюун тань шүүж, задлан шинжилж, дүгнэж, эргэлзэж харьцуулдаг. Харин унтахад тэр шүүгээ намдаж, жинхэнэ бүтээгч болох тал тухамсартай нь жолоог атгадаг. Биетэй намарч байх зуур энергийн биетэй наялж, тал тухамсартай нэгдэж, таны үйлдэл долгион таних тэмдэг болдог. Ийм учраас унтах үе бол альвааг биелэлд дуудах хамгийн хүчтэй цагуудын нэг юм. Учир нь амарч байхдаа та эсэргүүцгээ болдог. Та хичээж зүтгэхээ болж зөвшөөрч эхэлдэг. Харин зөвшөөрөхөд дотоод нийцэл эхэлдэг. Нийцэл байгаа газарт гайхамшгүйд даалтан ирдэг. Квант физикийг ойлгохгүй байсан ч түүний үннийг мэдэрч болно. Та зүгээр нэг бие биш. Та орчлон ертөнцтэй тасралтгүй харилцаж байдаг энерги зорилгын талбар юм. Энэ харилцан яриа таныг унтаж байх үед ч үргэлжилдэг. Тиймээс өнөө шөнө илүү гүн хөөгтөө сонсох батламжууд тань зүгээр нэг бүхс биш юм. Эдгээр нь үйлдэлийн зааварчилгаа. Ил ухамсарын эргэлзээг тойрон гарч, даалт ухамсарын тань үржил шимт хөрсөнд шууд суух зориулттай кодууд юм. Даалт ухамсараа амьдралынхаа архитектор гэж бод. Түүний итгэдэг зүйл амьдралд тань бүтдэг. Харин та түүнд үнэн, хайр, боломжийг өгвөл тэр таны төлөө гайхамшгүүдийг бүтээн байгуулж эхэлдэг. Та зүгээр л үр суулгаж байна. Энэ үр шөнө бүр ургана. Давталт дадал хүчтэй. Та эдгээр батламжийг ойр орхон сонсох тусам даалт ухамсартай нь үүнийг бодит үнэн гэж илүү гүн хүлээн авна. Дотоод бодит байдалтай нь өөрчлөгдөхөд гаднах ертөнц даган өөрчлөгдөхөөс өөр аргагүй. Энэ бол хоосон хүсэл мөрөөдөл биш. Энэ бол энергийн үнэн. Энэ бол квантын бүтээл юм. Тиймээс үүнийг шөнө бүрийн зан үйл таны анхнаасаа байсан мөн чанартай зөөлөн эргэж очих зам болгоорой. Одоо сонсох батламжууд таны дундуур давлгаа мэт урсхийг зөвшөөр. Энэ нь зүтгэл шаардахгүй, зөвхөн итгэл шаардна. Та батламжуудыг чангаар давтах ч хэрэггүй. Төвлөрөх ч хэрэггүй. Зүрхээрээ сонсож, эдгээр үгсийг энергийн талбарт тань сүлэлдэхийг л зөвшөөр. Баттгал үгс хуучин итгэл үнэмшлүүдийг тань зөвлөрүүлэг. Эргэлзээх тань уусгаг.
баяр баясгал, хайр, амар амгалан, хүч чадал дотор тань аль хэдийн амьдарч буй таны хувилбарыг урагштуудаг. Та хүслээсээ тусдаа биш. Та түүнтэй энергиэрээ, үйлчлэлээрээ аль хэдийн холбогдсон. Ундаж байхдаа та тэрхүү хувилбар болон хуурч байна. Орчлон ертөнц танд гайхамшиг өгөхөөр хүлээгээгүй. Гайхамшиг таны дотор таны нийцлийг хүлээн оршиж байна. Амьсгалаа удаашруул. Биеэ намгүм дамраа. Сүнсээ бүр жилүүнэ. Гуандын талбар сонсож байна. Далд ухамсартай нь сонсож байна. Одоо гайхамшигын хэлээр ярих цаг болжээ. Батламж бүр түлхүүр, өгүүлбэр бүр энергийн өөрчлөлт. Та үгсийг зөвхөн сонсож байгаа биш. Та өөрөө үгс болон хуурч байна. Би хязгааргүй боломжийн орчлонд оршдог. Таны амьдралд нэгдэж болох зүйлд хязгаар үгүй. Гуант талбарт таныг сонгохыг хүлээсэн бодит байдлын бүх хувилбар бий. Үүнийг батлах үед та амьдралыг хөдлөшгүй зүйл мэт харахаа болж урсан хувьсах зүйл мэт харж эхэлнэ. Та гацсан биш. Та хизээж бүрэн гацдаггүй. Таны эргэн тойронд нэгдэхийг хүлээсэн үл үзэгдэх хаалгууд бий. Боломжгүй мэт санагдах бэрхшээлийн өмнө зогсож байна гэж төсөөл. Тэгээд энэ баттгалыг өөртөө аярхан хэлэхэд урд нь бодож байгаагүй санаа гинэт төрж болно. Эсвэл танд хэрэгтэй тусламжийг авчрах хүн гарч ирж болно. Энэ бол таны дэлсэн ухамсарт хариу өгч буй квантын талбар юм. Миний бодол бүр миний бодит байдлыг хэлбэржүүлдэг. Та идэвхгүй ажиглагч биш. Та энергийн архитектор. Таны бодол дохио илгээдэг. Таны мэдрэмж үйлчлэгийг нь үсгдэг. Орчлон ертөнц таны үйлчлэлтэй таарахаар өөрийгөө зохион байгуулдаг. Зарим өглөө та сэтгэл гундуухан сэрээд бүх зүйл буруугаар эргэж байгаа мэт санагдаж болно. Харин нэг өдөр та өөрчлөгдөнө. Та шинэ бодлыг сонгоно. Энэ бүтэж болох юм биш үү? Гэсэн ганц сонголт замыг тань өөрчилж чадна. Таны бодит байдал дотоод ертөнцийн тань өнгөйсаар нугарч хэлбэрчдэг. Энэ баттгал таныг бодлоо, баяр баясгал, амар амгалан, итгэл рүү чиглүүлэхийг сануулна. Би элбэг дэлбэг байдал, эрүүл мэнд, баяр баясгалд хүрэх шинэ урсгалыг нээхийг зөвшөөрдөг. Та өнгөрсөнд баригдаагүй. Өмнө тохиолдсон бүхнээр бүлэгдээгүй. Яг энэ мөчөд та цоо шин зүйл рүү алхаж чадна. Таны
эрч хүчтэй, эрүүл, хайраар дүүрэн харилцаанд амьдарч, элбэг дэлбэг байдал, сэтгэл ханамжийг мэдэрч буй хувилбарууд аль хэдийн оршдог. Энэ батламжийг хэлэхэд та ертөнцид би илүү сайхан зүйлтэй нийцэхэд бэлэн гэсэн дохио илгээдэг. Та үүнийг хүчээр бий болгох шаардлагагүй. Та зөвхөн зөвшөөрөхөд л болно. Миний итгэл энерги өөрчилдөг. Миний энерги бодит байдлыг хэлбэржүүлдэг. Таны итгэдэг зүйл квант талбарт заавар илгээдэг. Энэ нь далд ухамсарт танд юу үнэн бэ? Юуг анзаарах вэ? Юуг хүлээн зөвшөөрөх вэ гэдгийг хэлдэг. Та бүх зүйл хэцүү байх ёстой гэж итгэж байсан бол амьдрал танд тэр итгэлтэй нийцэж байсан байж болно. Харин одоо шинэ итгэлийг туршаарай. Бүх зүйл хялбархан өрнөж болно. Дэмжлэг гарч ирж болно. Гайхамшиг бол хэвийн зүйл. Удалгүй таны ертөнц энэ өөрчлөлтийг тусгаж эхэлнэ. Квантын талбар үгээр ярьдаггүй. Үйлдэл долгионд хариу өгдөг. Итгэл бол үйлдэлд орсон үйлдэл юм. Би хязгааргүй бүтээлийн биелэл. Энэ батламж бол үнэндээ эргэн очих зам юм. Та жижиг биш. Та хүчгүй биш. Та оддын тоос, ухамсараас бүтсэн, бүтээж, төсөөлж, хувьсан хөгжгөөр төрсөн оршихуй юм. Үнийг бардамналаар биш, санад сэрэх мэдрэмжээр хэлээрэй. Таны жинхэнэ мөн чанар асар удам. Та эдгээр үгсийг сонсох бүрдээ тэрхүү мэдлэгтэй эргэн очино. Та унтаж байхдаа ч энергиэрээ бүтээсээр байдаг. Та зүудэлж байхдаа ч үйлдэлээрээ сонголт хийсээр байдаг. Та зүгээр л ертөнц дотор оршдог биш. Та бол өөрийгөө санаж буй ертөнц юм. Би өөр бусын сайхан үр дүнг хүртэх хэрэгтэй. Заримдаа бид хүссэн зүйлээ биелүүлдэггүй нь боломжгүй дээ биш. Харин түүнийг хүртэхийг өөртөө бүрэн зөвшөөрдөггүйгээс болдог. Та баяр баясгал, хайр, хөнгөн амьдралыг хүртэх хэрэгтэй. Та сайхан гинтийн бэлэг, төсөөснөөсөө ч илүү үр дүнг хүртэх хэрэгтэй. Энэ батламж таныг унтаж байхад давтагдах тусам зүрхэнд тань шинэ зөвшөөрөл суулгана. Энэ зөвшөөрөл соронзон хүч болно. Миний төлөө гайхамшгуудыг зохион байгуулдаг квантын талбарт би итгэдэг. Та бүгдийг өөрөө хийх албагүй. Та алхам бүрийг мэдэх албагүй. Таны хийх зүйл бол нийцэх. Үлдсэнийг нь квант талбар хийдэг. Квант талбарыг үргэлж сонсож, бүхнийг дахин эвлүүлж, байнга зохицуулж байдаг Тэнгэрлэг ухамсар мэтээр төсөөл.
Та итгэхэд бүх зүйл хурдан хөдөлдөг. Та тавьж явуулахад шийдлүүд гарч ирдэг. Та унтахын өмнө энэ батламжийг хэлэхэд маргааш хаагдсан мэт санагдаж байсан зүйл нээлттэй болсныг мэдэрч магадгүй. Хүнд байсан зүйл хөнгөн болж мэднэ. Энэ бол квант талбарын үйлчлэл юм. Эдгээр батламжууд даалт ухамсарт тань зураацаар байг. Бүх таны төсөөснөөс жилүүг хийж байна. Энерги өөрчилж, хуучин сурцыг цэвэрлэж, таны талбарыг нэгүсэл, боломж, хүч чадалтай нийцүүлж байна. Та өнөө шөнө үр дүнг харах шаардлагагүй. Оюун ухаанаас цааш хүнд ямар нэгэн зүйл айл хэдийн өрнөж байгаад л итэг. Одоо бүрч илүү тавьж явуул. Өөрийгөө улам гүнхүүл. Дараагийн батламжуудын давалгаа таныг бүр илүү тэлэлт рүү зөөлөн хөтлөх болно. Одоо та илүү гүн амарч, бодол, нойрны хоорондох энэ сайхан орон зайд зөөлөн хөвж байна. Хамгийн хүчтэй өөрчлөлт энд л явагддаг. Та бодох ч хэрэггүй, хичээх ч хэрэггүй. Та зүгээр л зөвшөөрч байна. Эдгээр батламж таны эсэргүүцлийг айлуулж, өөрөө ч мэдлгүй босгосон ханнуудыг уусган, итгэл, урсгал, хөнгөн байдлыг уран дуудах зориулалттай. Үүнийг өөртөө шингээ. Таны дотоод биетээ шууд хандан ярихыг зөвшөөр. Би гайхамшгүйд хэрхэн нийцэж байгааг заавал мэдэх гэсэн хэрэгцээгээ тавьж явуулдаг. Таны логик оюун төлөвлөх, урьдчилан таах, хянах дуртай. Харин квант талбар логикийг биш, энергийг татдаг. Та яаж гэдгийг тавьж явуулахад гайхамшигт зай гаргаж өгдөг. Магадгүй та санаа зовж, нарийн ширээн зүйл бүрийг хэтэрхий их бодож байсан байж болно. Харин энэ батламжийг давтах тусам таны атгалт зөөлрөнө. Энэ зөөлрөл дотор нэгүсэл орж ирдэг. Та төөрөөгүй, зүгээр л оюун санаа тань хараахан олж харж чадахгүй замаар чиглүүлэгдэж байна. Би миний оюун ухаан зохион байгуулж үлч чадах бүхнийг квант талбарт зохицуулна гэдэгт итгэдэг. Бодлоос том ухаан бий. Тэр үргэлж хөшгөний ард ажилдаг. Та дэлхийн бүх ачааг өөр дээрээ өргөх шаардлагагүй. ертөнц таны хяналтанд биш, таны зорилгод хариу өгдөг. Та хүслээ хөдөлгөөнд оруулна, үлдсэнийг нь ертөнц хариуцна. Санаандгүй мэд цаг хугацаа, хачин давхцал, гинтийн боломжууд энэ бүхэн таны давтамжтай нийцхийн тулд ертөнц өөрийгөө дахин зохион байгуулж буй илрэл. Таны хийх зүйл бол зөвхөн итгэх. Миний мөрөөдлийн хувилбар аль хэдийн оршдог бөгөөд
Би түүнтэй нэгдэж байна. Та цоо шин хүн болох шаардлагагүй. Та аль хэдийн таны дотор оршиж буй зүйлтэйг л нийцэх хэрэгтэй. Өөртөө итгэлтэй, тайван, элбэг дэлбэг, эрх чөлөөтэй таны нэг хувилбар бий. Тэр хувилбар бодит квант талбарт үйлцэл хэлбэрээр оршин байдаг. Та энэ батламжийг хэлэх бүртээ одоо байгаа газар болон зорьж буй газрынхаа хоорондох зайг багасгадаг. Нойр бол гүүр бөгөөд өнөө шөнө та тэр гүүрээр алхаж байна. Ундаж байхдаа би өөрийн хамгийн дээд цаг хугацааны урсгалтайгаа нэгэн цул болдог. Таны цаг хугацааны урсгал тогтмол биш. Түүнийг сонгодог. Та хүсэлдээ тийм гэж хэлж эсэргүүцлээ тавьж явуулахдаа аяндаа шинэ цаг хугацааны урсгалтай учрна. Энэ батламж даалт ухамсарт тань дахин тэмцэл үгүй, дахиж саатал үгүй, зөвхөн нийцэл бий гэж хэлдэг. Би хяналтын хуурмаг ойлголтыг тавьж ертөнцийн чиглүүлэгт өөрийгөө даатгадаг. Бид бүхнийг өөрсдөө бий болгох ёстой мэт бодон ихэвчлэн зуралддаг. Гэвч хяналт бол айдсын нэг хэлбэр бөгөөд гайхамшиг айдаст бус өөрийгөө даатгах чадвар торшдог. Энэ нь бууж өгөх гэсэн үг биш, харин нэгдэх гэсэн үг юм. Унтахын өмнө энэ батламжийг хэлэхэд та гинэт хөнгөрч зүрх сэтгэлийн тань занглаа тайлагдана. Энэ нээлттэй байдалд чиглүүлэг урсан орж ирдэг. Би одоогоор өөрөө төсөөлж үлч чадах хэлбэрээр хүлээн авахад нээлттэй. Энэ батламж таны харах үнцгийг дэлнэ. Заримдаа бид гайхамшигыг нэг хэлбэрээр хүлээдэг ч ертөнц бүр илүү сайхан зүйлийг авчирдаг. Та ажил хүлээж байхад огт өөр шинэ замын санал ирж болно. Эсвэл таны өөрт хэрэгтэйгээ ч мэдээгүй боломжийг авчрах хэн нэгэн таны амьдралд орж ирж болно. Энэ батламж квант талбарт намайг гинтийн сайхнаар баярлуулаарай. Би танд итгэж байна гэж хэлдэг. Ингэхэд л гайхамшгууд бүтэж эхэлдэг. Би илүү тайвшрах тусам гайхамшгууд илүү дэлгэгддэг. Тайвшрал соромзон чанартай. Квант талбар нээлттэй, зөөлөн, хүлээн авахд бэлэн байдалд хамгийн хүчтэй хариу өгдөг. Талбар тэмцлийг шагнадаггүй, урсгалд хариу өгдөг. Тиймээс одоо амар зөөлрөөрэй. Яг одоо та тайвширч байх үед ч бүх зүйл хөдөлж, үйл явдал өрнөж,
Та амар амгаланг сонгосон учраас гайхамшгууд дэлгэгдэж байгаад итэг. Би ертөнцийн зөв цаг хугацаанд итгэдэг. Бүх зүйл намайг хүлээн авахд бэлэн болсон үед ирдэг. Энэ батламж төвчээргүй байдлыг дахин бичдэг. Саатал бол шийтгэл биш. Харин нийцэл гэдгийг сануулдаг. Орчлон ертөнц хизээж хоцордоггүй. Тэр үргэлж төгс цагтаа байдаг. Заримдаа та хүссэн зүйлээ хүлээн авахд бэлтгэгдэж байдаг. Үүнийг хэлээд цаг хугацааныхаа урсгалыг тайлгаруул. Танд зориулагдсан зүйл хоцорч яваа биш. Зүгээр л таны бэлэн болохыг хүлээж байдаг. Өнөө шөнө та бэлэн болж байна. Би өнгөрснөө тавьж одоо цаг руу бүрэн алхахад аюулгүй. Өнгөрсөн аль хэдийн дууссан. Та түүнийг өөртөө авч явахгүй л бол тэр квант талбарт таныг дагж орж ирж чадахгүй. Энэ батламж надад хамаархаа болсон зүйлийг дахиж үрхээ боллоо гэж хэлдэг. Та өнгөрснөө засах шаардлагагүй. Та түүгээр дахин амьдрахаа л болох хэрэгтэй. Хүч чадал энэ мөчтөл оршдог. Та энд яг одоо амьдрахад аюулгүй. Би тайвширдаг. Би хүлээн авдаг. Би зөвшөөрдөг. Энэ сүүлчийн өгүүлбэр таны хэмнэл болог. Зөөлөн, энгийн, үнэн. Энэ таны далд ухамсарт бүвэн дуу мэд цоройдог. Би тайвширдаг. Би хүлээн авдаг. Би зөвшөөрдөг. Энэ бол гайхамшигын давтамж юм. Та одоо түүнтэй нийцсэн байна. Та бэлэн. Та хүлээн авахд нээлттэй. Та хичээл зүтгэлгүйгээр, дарамтгүйгээр өөрчлөгдөж байна. Квант талбар хөтөлж байна. Энерги өөрчлөгдөж байна. Одоо боломжийн энэ далайд бүр илүү гүнхүү. Дараагийн батламжийн давхарга тань руу замдаа гарсан гайхамшгуудыг зөөлнөөр өгтөн авах болно. Таны бие одоо маш гүн тайвширсан. Амьсгал таньжиг, оюун санаатай намгүм, сүнстэй нээлттэй. Та цаг хугацаа удааширч, бодол зөөлөрч, жинхэнэ ажил эхэлдэг хэмжээсүүдийн хоорондох орон зайд амарч байна. Танд хийх зүйл үгүй. Учрыг нь олох зүйлч байхгүй. Эдгээр батламж таны дундуур тогтоон усан дээрх зөөлөн долгио мэт
Хэлбэр тарж буй одод мэд урсан өнгөрхийгээл зөвшөөр. Үгс таны оршихуйн хамгийн гүн давхархад нэвтэрч орог. Та үг бүрийг сонсохгүй байсан ч далд ухамсар тань сонсдог. Таны талбар сонсдог. Таны амьдрал түүнийг тусгана. Би харагдах болон үл үзэгдэх гайхамшгуудаар хүрээлэгдсэн. Зарим гайхамшиг гэрэл гэгээ тодорхой байдлаар ирдэг бол зарим нь амьдралын төгс зохирлоор эмхлэгдэж намгүн дүрндэг. Та нотлохоог нь харахгүй байсан ч гайхамшгууд хөшигний ард ажиллаж байдаг. Айл хэдийн бий болж эхэлсэн зүйлд итгэхийг өөртөө зөвшөөр. Нам гүн байсан ч хараахан үзэгдэхгүй байсан ч тэр зүйл өрнөж байна. Би орчлон ертөнцтэй хамтран гайхамшгуудыг бүтээж байна. Та аврагдахыг хүлээгээгүй. Та хүчгүй биш. Та бүтээлийн энэ бүжигт оролцогч юм. Зорилго бүр, мэдрэмж бүр, нийцсэн бодол бүрээрээ та өөрийн бодит байдлыг хэлбэржүүлж байна. ертөнц танд хариу өгч, хайрлаж, дэмжиж, авчирч байна. Унтаж байхдаа ч та тэр дохиог илгээсээр байдаг. Гайхамшгууд түүнд хариулсаар байдаг. Гайхамшигт итгэх миний итгэл өдөр бүр улам батждаг. Итгэл сохор биш. Итгэл зоригтой. Энэ бол хараахан үзэгдэхгүй зүйлдэж илүү том зүйл бий гэдэгт итгэх сонголт юм. Та үнийг хэлэх бүртээ айдсаар бос, итгэлээр, тэмцлэр бос, өөрийгөө даатгаснаар бүтсэн шин суурь тавьдаг. Та эргэлзээний оронд итгэлийг сонгох бүртээ ёр бусын боломжийн хаалгыг улам өргөн нээдэг. Би гайхамшигын үйлдэл долгионтой нийцсэн. Та хүссэн зүйлийнхээ араас хөөцөлдөггүй. Та түүнтэй таардаг. Түүнтэй нийцдэг. Та эсэргүүцлээ тавьж явуулахыг сонгосон. Та амар амгалан сонгосон. Та итгэлийг сонгосон. Энэ тайван, нээлттэй, гэрэлтсэн үйлдэл бол гайхамшиг оршдог яг тэр давтамж юм. Та одоо нийцсэн. Та одоо тохируулгаа олсон. Би амьдралд минь дэлгэгдэж буй гайхамшгуудад талархдаг. Талархал бол илүү их сайхныг буцаан дуудах зорио юм. Бяцхан баяр баясгал бүр, сайн сайхны шивнээ бүр, гоо сайхан мөч бүрийг анзаарч хүндэтгэхэд эдгээр нь улам алширдаг. Талархал зөвхөн одоо байгаа зүйлийг тусгадаггүй. Харин цаашид ирэх зүйлийг өөртөө татдаг.
Тиймээс энэ үнэн рүү зөөлөн амьсгал. Гайхамшгууд таны эргэн тойронд бий. Би эсэргүүцлээ тавьж гайхамшгууд хялбархан урсахыг зөвшөөрдөг. Хэнэх хэрэгцээг тавь. Хангалтгүй байх вэ гэсэн айдсаа тавь. Бүхнийг өөрөө бүтээх ёстой гэсэн дарамтыг тавь. Та голыг хүчээр урсгахын тулд энд ирээгүй. Та түүнтэй хамт урсгахын тулд энд байна. Энэ мөч, энэ амьсгал хангалттай. Тавьж явуул. Тэгээд эрхийг нь зөвшөөр. Би ертөнцийн хайр, гайхамшгууд надаар дамжин урсах сууг юм. Та зөвхөн хүлээн авагч биш. Та мөн сав. Гэрэлт замхаг, ертөнцүүдийн хоорондох гүүр юм. Та гайхамшгуудад нэгдэх тусам тэдгээрийг цацруулж эхэлдэг. Та бусдад урам өгдөг. Та нийцэлтэй байснараа л эргэн тойрныхоо ертөнцийн энергийг өргөдөг. Энэ бол таны хүч. Энэ бол таны бэлэг. Би хязгаарлалтыг тавьж гайхамшигын хязгааргүй боломжийг хүлээн авч байна. Танд сэтгэх, бодтой байх, эрсдэлгүй тоглохыг зааж ирсэн байж болно. Харин таны сүнс илүүг мэднэ. Энд таац ч үгүй, хан ч үгүй, дүрм ч үгүй. Амьсгал бүрээр тэлэх боломж л бий. Энэ батламж эргэлзээний сүүлчийн давхаргыг уусгадаг. Би гайхамшигын татамжтай нийцсэн. Түүнийг амьдралтаа хялбархан нэвтэрхийг зөвшөөрдөг. Та хичээхээ болсон. Та зүгээр л хүлээн авч, тохируулгаа олж, нийцэж, нээлттэй байна. Энэ батламж таны эс бүрт, амьсгал бүрт, нойрт тань шингэг. Энэ нь үйлдэхийн тухай биш, харин зөвшөөрхийн тухай юм. Би гайхамшгуудыг бодит болгохдоо үргэлж дэмжлэгтэй байдаг. Та ганцаараа биш, таны эргэн тойронд үргэлж чиглүүлэг байдаг. Таныг хайрлаж, хамт алхаж, урагшин зөөлөн чиглүүлдэг, үл үзэгдэх хүчнүүд байдаг. Энэ хүчнүүд таныг дэмжиж байна. Таныг хамгаалж байна. Квант талбар танд хариу өгч байна. Би гайхамшигын сууг бөгөөд дэлхийд гэрэл авчирдаг. Та хүлээн авах тусам гэрэлтдэг. Та нийцэх тусам бусдад урам өгдөг. Таны өөрчлөлт бусдад хүрэх давлгаа болж, зүрх сэтгэлийг өргөж, шин замуудыг нээдэг. Та талбар дахь гэрэл бөгөөд таны оршихугаар дамжин дэлхий илүү гэрэлтдэг.
Одоо амар. Өнөө шөнө та хол аяллаа. Гэхдээ орон зайгаар биш, үйлчлэлээр аялсан. Хийх зүтгэлээр биш, зөвшөөрлөөр аялсан. Таны бие ямарч оюун тань, нам гүм, таны талбар таны нэрийг бүрэн нээлттэй байна. Сайхан хүлээн авсан бүхэн тань одоо зөөлөн, чимээгүй, төгс байдлаар байрандаа тогтож байна. Танд өөр хийх зүйл үгүй. Зүгээр л сонсож, дараах эцсийн батламжуудыг өөртөө уусгахыг зөвшөөр. Батламж бүр таны үнэхээр хэн болохыг сануулгах зөөлөн сануулга юм. Та бол квант оршихуй, хүчирхэг бүтээгч, гайхамшигын сав. Би гайхамшигыг хүлээн авах хэрэгтэй. Мөн үүнийг талархалтайгаар хүлээн авдаг. Энэ бол хамгийн гүн тим юм. Дэмжлэгт тим, эдгэрэлт тим, гоо сайханд тим, баяр баясгалд тим. Та хизээч хит ихийг хүсэж байгаагүй. Та зүгээр л өөрийн үн цэнийг санаж байсан. Одоо талбар танд нэг үслээр хариу өгч байна. Миний хамгийн дээд сайн сайхны төлөө гайхамшгууд дэлгэж байгааг би мэдэн ертөнцийн төлөвлөгөөнд итгэдэг. Та гараахан харж чадахгүй байсан ч бүх зүйл таны төсөөлсөн шиг харагдахгүй байсан ч ариун сайхан зүйл үргэлж өрнөж байдаг. Саатал мэд санагдах зүйл хамгаалалт байж болно. Алдагдал мэд санагдах зүйл өөр чиглэл рүү залах охио байж болно. Тодорхойгүй санагдах зүйл тэнгэрлэг цаг хугацааны үйлчлэл байж болно. Би бодол зорилгынхаа хүчийг ашиглан гайхамшигыг хамтран бүтээгч юм. Та хажуунаас нь харагч биш. Та хүчгүй биш. Та амьдралынхаа уран бүтээлч бөгөөд таны бодол бол биер юм. Өнөө шөнө таны зорилгууд итгэлээр услагдаж, сүсгээр гэрэлтсэн, далд ухамсрын хөрсөнд гүн суусан үр юм. Тэд ургана. Би үр дүнд хэд зуралтгай тавьж, гайхамшиг хэрхэн дэлгэгдэх үйл явцад итгэдэг. Зуралтай сулрах үед итгэл тэлдэг. Бүх зүйл яг ямар хэлбэртэй байх ёстой гэсэн бодлоо тавьж явуулахад та илүү агуу зүйлд орон зай гаргаж өгдөг. Та нэгдэхгүй хаалгыг хүчээр түлхэхээ болдог. Харин зөвхөн танд зориулан цэлээдл дэлгэсэн хаалгуудыг анзаарч эхэлдэг.
гайхамшгуудыг араас нь хөөцөлдөхөд биш, харин түүн рүү хөтлөх замд итгэхэд тэд дэлгэгддэг. Би гайхамшгийг бүх хэлбэрээр нь хүлээн авахад нээлттэй. Мөн ертөнцийн тэнгэрлэг мэргэн ухаанд итгэдэг. Таны гайхамшиг шивнээ, генет өөрчлөгдөх харах өнцөг, уулзалт, мессеж, эсвэл нэгэн агшин хэлбэрээр ирж болно. Нээлттэй бай. Зөөлөн бай. ертөнц ихэвчлэн бэлэгдэл, утгатай давхцал, нарийн дохиогоор ярьдаг. Энэ батламж таны гарыг сул, зүрхийг нээлттэй, талбарыг хүлээн авахд бэлэн байлгана. Би амьдралыг минь баяжуулж буй элбэг дэлбэг гайхамшгуудад талархдаг. Талархал бол таны эцсийн нийцэл. Унтахад бэлэн хөвтөж байхдаа мэдэрч байсан адис бүхний зөөлөн эргцүүл. Тун удахгүй бүр олон сайхан зүйл ирж байгааг мэдсээр инээмсэл. Та нэгүслийг өөртөө татдаг соронц бөгөөд таны талархал түүнийг улам ойртуулдаг. Одоо эдгээр бүхнийг дотроо суулга. Эдгээр нь бодлын гадаргаас доош шингэж таны оршихуйн нам гүнд үндэслэг. Та унтаж байсан ч талд ухамсарт нь эдгээрийг нэгтгэж байна. Таны энерги дахин тохируулагдаж байна. Таны амьдрал өөрчлөгдөж байна. Та гайхамшгийг хүлээж байгаа биш. Та өөрөө гайхамшиг болон хуурч байна. Квант талбар амьд, таны дохио хүчтэй, таны зам нээлттэй. Одоо өөрийгөө чөлөөтэй хөвүүл. Бүх зүйл боломжтой, юу ч хүчээр бүтээгддэггүй квантын нам гүн рүү хөв. Дахиж бодох хэрэггүй, дахиж зүтгэх хэрэггүй. Зүгээр л амар. Зүгээр л хүлээн ав. Зүгээр л орш. Таныг аль хэдийн тэрвэрч, аль хэдийн дэмжиж, аль хэдийн хайрлаж байна. Ард хөгжим зөөлөн үргэлжлэхэд төгсгөлийн үгс таныг зөөлөн хүнжилмэд нүүрч байна. Та хамгаалагдсан, та нийцсэн, та гайхамшигын давтамж болон хуурч байна. Нам гүм таныг бүэлж, одод таныг тэрвэрч байна. Орчлон таны дотор намуухан ичидээ үлдэж байна. Одооноос сэрэх мөч хүртэл та цаг хугацааны урсгал өөрчлөгдөж, бодит байдал дахин зохион байгуулагдаж, адислал эхэлдэг,
квантын урсгалд хөгж байна. Та илүү тодорхой ойлголттой сэрж магадгүй. Та илүү хөнгөнөөр мэдэрч магадгүй. Эсвэл зүгээр л амар амгаланг мэдэрч магадгүй. Тэр амар амгалан бол таны гайхамшигын эхлэл юм. Одоо та сайхан амраарай. Гүн амар. Та хуурч байна. Та хүлээн авч байна. Та хайрлагдаж байна.